Тэрхүү аппарат нь 2 дугаар төрөх буюу хүрээ амарчих газарт нэн шаардлагатай төхөөрөмжөд тооцогддог. Өнөөдрийн байдлаар хүрээ амарчих газарт хүчил төрөгчийн аппарат 6 ширхэг байгаа. Нийт 16 инкубаторт сэлгэж хэрэгэлдэг байна. Тиймээс энхүү шинээр 4 аппаратыг хандиулж эх орны ирээдүйд бодит хөрөнгө оруулалт хийсэн оюутнуудад талархаж байгаагаа тасгийн эмчнэр онцоллоо. Танк төхөөрөмжийн хангалт сайжирч байгаа. Сүүлийн өнгөрч шинэхэд 2015 онд 2.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт манад өгсөн байгаа. Үүнд бол инкубатор, хүчит төрөгч, төрөглөгч аппарат, туслын автомат шахураг, мониторууд нийлүүлэгдсэн амжилттай аппарат гэдэг нэлийн тоног төхөөрөмжийн аппарат хангамж сайжирч байгаа. Гэхдээ хөрөлцөө хангалтгүй бас дутмагшилттай талыг маань бас өнөөдөр энэ хүмүүс бас мэдсэн байна. Тэгээд энэ төрөглөгч аппарат өгсөн баярлаа. Монгол улсын их сургуулийн хуульцсан сургуулийн төгсөгчд хонхны баярынхаа урд өдөр ийхүү сайн үйлсийн аяныг зохион байгуулдаг байна. Дээрх сургуулийн төгсөгчд 3 дахь жилдээ ийхүү зохион байгуулж байгаа маа. Өмнө нь их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдийн эмнэлэгт 2 жил дараалан сайн дураараа хандив хөргүүлжээ. Энэ жилийн тухайд эмнэлгүүдэд судалгаа хийж үзсний үндсэн дээр дээрх хүрээ амарчих газрыг сонгожээ. Яг дөнгөж төрсөн яраад бол ерөөсө хамгийн түрүүнд нэг шаардлагатай байдаг аппарат бол өөрөө хүчил төрөгч өтгүүлэгч аппарат байдаг юм байлээ. За энэ аппаратны зорилго бол өөрөө агаар дээр хүчил төрөгчийг аваад илүү өтгөн болгоод яраад одоо амьсгалахад нь дэмжлэг үзүүлэх. Тэгэхээр 2 дугаар төрхийн хувьд бол яг энэ хүчил төрөгч өтгүүлэгч аппарат бол хомс те яг бүх яраа энэ одоо хүчил төрөгч өтгүүлэгч аппаратын тусам одоо тусамжтайгаар одоо энэ аппаратныг залгуулах боломж тийм маш хомс байдаг утгаараа бид нэг энэ 2 дугаар төрхийг сонгосон байна. Хүрээ амарчих газарт жилд дунджаар 60,000 хүүхэд мэндэлдэг. Нэран тасагт хүүхдийн эрүүл бойжох орчныг бүрдүүлэхэд энэхүү хүчил төрөгчийн аппарат нэн чухал үүрэгтэй байдаг байна. Энэхүү сайн үйлсийн аянд Монгол улсын их сургуулийн хуульцсан сургуулийн 150 оюутан сайн дураараа хамрагдсан байна.